Сарамагч минь дээ, сарамагч минь аа. Чи яаж байгаа өнөөдрийн тоглолтыг бүр баллаа ичлээ шүү дээ. Хайшаа эн чи. Тэр эзэн чи хаав вэ? Та хоёртой тооцоо уднаа. Хой мөнхөө. Та хоёр одоо болд өнөөдрийн хамаг тоглолтыг алаа ичлээ шүү дээ. Яаж байгаа чи? Хэ? Гүлийчээд. Чи юу сурчсан юм бэ? Аа? Гү тэр манеж дээр говцоо тайж яадаг нь яаж байгаа юм? Чи ямар тайч чүүх нү аа? Чи намайг одоо соёлын тэргүүний ажилтан шүү дээ мэдэж байна чи? Надад яамны чүүх байхгүй. Гүлийчээд чамайг. Гэхдээ та заяаг юунд нь загнаад байгаа? Заяагийн буруу байхгүй шүү дээ. Хэн юу заан тэрийг сураал тайзан дээр хийн шүү дээ наадах чи. Тийм үстэй. Тэгээд ч шүү дээ. Эзэн хичээвэл заяа нь хичээн шүү дээ. Заяа нь хичээхгүй. Тэгээ би яах юм? Эзэн шир алаг бол заяанд бор алгаа гэж мэдж байгаа үстэй тий. Иви иви. Симхий ч гэсэн заяа минь. Сэгсгэрч гэсэн мөнхөө минь ээ. Ийм сэгсгэр байдаг. Йоо ёо ёо. А байхгүй байхгүй. Ярьж байгаа хэлж байгаа жоо бодож ирээ. Гэхдээ та хардаа тэр гадаадаас ирсэн тэр том сармагч ямар мундаг авьяастай байна. Дугуй унж байна, акробат хийж байна. Утсан дээгүүр явж байна. Гэтэл энэ заяаг хар ямар ч авьяас байхгүй. Хош өөрөө ер нь намайг шүүмжлэх гээд байгаа юм да тийм ээ. Гэхдээ би зохих шаардлагаа тавьж байна. Би ганц үг хэлчих үү? За. Донгос. Тэгэхгүй шүү дээ. Оо, захирал нэг үг хэлүүлсэн шүү. Дараа. Ер нь та хоёр биш үү? Донгос. Чамаас би амьтны ад болж штэ. Хош. Би чамд үнэхээр гомдож чинь заяа. Арайч тийч. Чи амтан загнахынхаа оронд чи өөрийгөө чи загнаач. Өөрийгөө Ханиа чи ядч намайг зэмлэхгүй гэж болохгүй юу? Үгүй зэмлэхгүйгээ яах юм бэ чи? Үгүй та хоёр сая ямар муухай шившгээ тэрвэ аа? Биш. Энэ гадаадаас ирсэн сармагч чи яаж юм? Үзэгчдийг бүр уйлууллаа ш сая. Та Африкаас горилла сармагч шиг гэвстэй. Тэгээд Тийм ухаантай юм тийм байх та. Дугуй унж гин, олсон дээгүр явж гин, акробат эргэж гин аа. Тэгэхээр чи заяагүй заяа. Чи хүний амтанг биширч яхаар өөрийнхөө амтанг нэг аятайхаа сургаж чадахгүй нөө? Аа? Наа чи яах вэ? Тэр хүүхдээ чи сургалтын төлбөр маргааш ихэд өгөхгүй бол сургуулаас нь хөөн гэж чинь яах юм? Яна. Ханиа юу яг хоёул захирал дээр нь яваад ч юм. Яах гэж байгаа? Яг заяаг аваад чи. Тэгээд Энэ соёлын тэргүүний ажилтан байгаамаа. Тоглолт үнэгүй үзээ гэхэд. Чи 3 настай хүүхд хуургаж байгаа юм аа? Юу яриад байгаа? Чи сард хэдэн төгрөгийн цалин авдаг вэ? 420. Чи 420-оос нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал, элдв бусын шимтгэлээ өгөөч чи хэдийг авдаг вэ? 378 600. Ха, энэ сар чи юу ч авахгүй ойлгосноо. Юу гэсэн үг юм? Ингэж их алдаа гаргаж ам чи ямар өмнөхөн цалин авдаг чи? Ханиа тэр явах хүүгийн төлбөрөө яах юм бэ? Би яаж мэдтгий? Эцэгний бол чи өөрөө шийдэхгүй юу? Чи ихний байгаа штэ. Адилхан амьдрч хийж явах гэж. Чамаас болж байгаа шүү. Арайч штэ чи. Уучлаарай энэ гадны хүн орох хориотой газар. Би дотны хүн, Ямар хүн? дотны хүн. Юу гэсэн үг юм? Шинээр орсон security. Ямар ити? Security. Security гэж. Биш ээ, энэ security. О тийм security биш наач. За. Амгалан тайван уу? За наагур хамаагүй явж болохгүй. Наагур дандаа араатай амтан байгаа. Аа. Тий. За танилцъя хөө. За би энэ циркэнд нэг 17 жил сармагчин сургаж байна. Мөнх сайхан. Баяр магнаа. Аа. Нүдэнд дулаахан сайхан залуу байна уу? Мэднэ. За. Оо. Энэ чоно. Мохой. Ямар сармагчин шиг нохоо вэ? Чи юу яриад байгаа вэ? Наач Тооголсон юм аа. тийм байлгүй тийч. Ой. Нэг зүйл асуух юм хөө. Чи энэ байгууллага тэр удаж байна. Өө яг 17 жил. Саяны гардаг үг юу үг юм? Иш гардаг үг нү? Ааха. Оо энэ одоо амьд тоол дээ. Амьдын тогооч гэж бол. Сайхан амьт юм аа. Аль амьд? Саяны гардаг амьт. Ямар амьд гарсан юм? Сайхан хөөхөн гараагүй юу да. Аа. Эмэгтэй хүний 13 шинжийг бүрдүүлсэн хүн байна да. Хөөе, эмэгтэй хүний 13 шинж гэж яг юу юу орох вэ? Одоо бас мэддгүй юм уу? Мэдгүй шүү дээ. Нүд, За. өөгцөг, хамар, өөгцөг, хацар, өөгцөг, мөөм, өөгцөг, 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 өөгцөг. Наа чи 12 болчлоо. Тэгээ өөгцөг ингээ 13. Тэр өгсг нь арай олон уу гайгүй юу? Сайхан амьд байна. Хөөе. Чи хэрвээ ер нь дотн бол намайг нэг танилцуулаад өгөөч. Чи ч харин нүд дүүдэн гараагүй юу? Яасан? Миний эхнэр. Өө, тийм үү. Уучлаарай. Сайхан их нэртэй юм аа. Нойл өгцөг. Одоо тэрийг би одоо бол данзаар явж байгаа юм чи. Сайн байна уу, дарга? Үгүй нэрээ. Гэхдээ тэр харь холын Африкийн циркэсээр том гориллыг авчираад энэ сцен дээр тоглуулчихна гэж би яаж төсөөлөх юм бэ? Аа? Хичээл зүтгэл шүү дээ дараа. Менежерийг дутуу үлсэнд уучлаарай. Хүлцэл өчи. Зүгээр. Ингээд ажил гэдэг чинь дээшээ зүгээр ингээд босоод дээшээ явчлаа шүү дээ энэ чинь. Аа. Хичээл зүтгэл шүү дээ. Та чи яаж чаддаг юм бэ? Уучлаарай, дарга, алдаа гаргачлаа. Гэхдээ 10 жил тэг хийсэн юм нэг айтайхан хийж болохгүй байх юм чинь. Аа. Заяагүй заяагаас л боллоо. Хой заяа. Гэхдээ нааш хараад чи хөш. Гэхдээ тэр доош хараад юм. Ерөөс огт тоосон шинжгүй. Гэхдээ юм унаад шүү дээ чи ойлгоод байна уу чи унгаагаад байна энэ. Ингээд дээшээ ингээд өргөд байгаа юм ингээд унгаагаад байна шүү дээ энэ чи. Аа? Хоёрын оронд тоглолт гэж доош нь унгаах юм бол энэ заяагүй шүү дээ. Хүмүүн молын дөрвөн давхрын тэр амьтдын үрээлэнд авчиж өг заяа. Яг ч байгаа. Хүүхдүүд баярлуулахгүй. Хош. Оо нэр нэг сони юм ярихаар байна. Энэ За. горилла гэж нөө харж хамгаалж ирсэн хүн нь ажилтаа гэдээ яралтаа явахаар болсон байна. Тэгээ бид нарыг 4 хоног энийг ингээд хамгаалаад хооллоод тоглолтод оруулаад байж байгаа. Оо за асуудал. Өө тэр чи өөш. Юу бид нар айхтар тусгай хоол иддэг юмтай байна хоёр. За. 4 хоногийнх нь 10 сая төгрөг. Хитээ. 10 сая. Тэр чи хоолч биш жимс иддэг юм байна. А жимс нь тус тусдаа ус усаараа заяа. Аргентин алим, Бразил киви, куб юу гэнэ үү. За тэгэхээр ингээд тэдний ингээд одоо жимсийн их дэлгүүрээс авдаг юм уу яадаг юм гиц хүзээг нь өгчихгүй хүн шиг аа. За менежер итгэж байгаа шүү. Оо итгэж За болсгүй яа. амжилт хүсье. Нэг муу сармагчин 10 сая төгрөгөөр 4 хоног хоол идэх яг үү. Даварцсан гуйлагч би яасан. Чамайг тэгж даврах бай зүгээр. Зохион байгуулагчаа. А яасан менежер ээ? За тэгэхээр ингэж байна. Энэ нөгөө гадаадаас ирсэн сармагч байна штэ. Тий. За эн чинь их нарын амьтан гэж. За. А хариуцчихсан хүн 4 хоног орхиод гадаад руу явахаар болсон байна. За. За тэгэн гут 4 хоногт нь штэ. Энэ амьтныг энэ 6 сая төгрөгөөр хоолсох хэрэгтэй байна. Сармагчингүү. Тий. Амар гүз. Амар. За тэгээд ингэдэг гэж байна. Их нари нанди мэддэг гэж байна. Юу яадаг гэж байна. А Бразил байцаа. За. А Гонконг төмөс. Уругвай лууван энэ төр иддэг гэж шүү. За. За тэрийн далайн ээж цагаас авдаг гэж байна. За. Данс тооцоог нь надтай хийнэ гэж заяа. За. Дарагтаа ерөөсөө хамааралгүй шүү. За. Хариуцлагатай байгаарай нөхөр минь. Ээ. Яадаг сармагчин бэ? Бүр 6 сая төгрөгөөр аа. 2 сая багт болно. Амьтан сурагч. Чи надад үгүй бодож хэлсэн шүү. За ойлголоо. Энэ чи соёлын тэргүүний ажилтан шүү. За мэдэж гин мэдэж гин. Таныг баяртай мэдээ дуулгая. Ямар баяр? Энэ гадаадаас ирсэн нөгөө горил сармагч биш үү? За. 4 хоног энд байх юм байна. Та асран хамгаалж сурах юм биш үү? Би юу? Тий. За баярлалаа. За зүгээр. Аа тэгээд энэ 4 хоногийн хоолных нь мөнгө нь 2 сая төгрөг. Хэний? Сармагчингийн. Юу яриад байгаа юм? Юу гэсэн үг юм? Тааж би жоох уйл ятах. Наач манай 5 он бүлийн 6 сарын хоолны мөнгө лхөө. Гэхдээ одоо яа гэх вэ? Юу гэсэн үг юм бэ чи? Би юу идэх юм? За тэгээд их сонин сони мэддэг гинэ. Аа хацан айлм, хар чавга, чингаанц, үзэм идэх юм биш үү? Бөмбөгрөөс аваарай заяо. Чи сонсоо. Хараа 2 сая төгрөгөөр 4 хоног хоол. Чи үд үхүү хөлтэй амьдрах мөнгө шүү дээ. Үгүй чи юу хийгээд идэм юм бэ? Тэр мөнгө төгрөг олоо л доо тэр хүүхдээ. Олчлоо маа 2 сая. Хүүшээ. Ханаас хулгайлсан? Юу хулгай? Чи хулгайлаагүй бол дээрэм нэг бол заллаа. Энэ гадаадаас ирсэн горилл явгал. За. Энийг чинь 4 хоног бит хоёрыг маллаа гэд 4 хоногийн хоолны мөнгө 2 сая төгрөгчлөө. Үгүй чи хүн үнэмшмээр юм яриач. Аа? Үгүй харин өгчөөд яваад гэж бол би яах юм? Битгий худлаа яриад чи. Барс цах ороод баахан ялдарсан жимс бод авч явдаг. 200 мянга гарна. Тэгээд сая 800 нь хүүгийнхээ төлбөрийг төлчих. Чи үний яриад байгаа Үнэн юм уу? билүү яа гэв. Үгүй тэгээ баригдчихвал яах юм бэ? Баригдууд хань зохицуулаа мэдв. Ямар ч байсан хүүгийнхээ төлбөрийг төлөөд хий. Яана. Тэр л идэж уудаг юмыг өгчээсэн бол үдий үхээгүй амьд байж байгаа байхгүй юу? Африкийн сармагчийн шороонд орж Азийн мөксөгийн шоронд ороход дутчлаа. Чи юу өгөөд алаа ичвэ? Бэлэн гомоо. Гэхдээ тэр чинь Сармагчин дүү? Тий. Намайг идчихсэн чи айгүй өрөвдөлтөй наргүй хараадсан байхгүй юу? Тэгэхээр би жоохон гөгсөн чи газар дээр нам. Чи идээд үлдэгдлээ тийшээ тэр үхэд чи амьд. Яаж ходоод гэцтэй юм бэ чи чи? Ямар бэлэн гомон? Даах. Чи ядад доширако гэж болсон юу? Үгүй тэр чи арай үнэтэй байдаг байхгүй юу? Биш хана үнэнгээ хэлий дарагддаг хөө. Тэгээ одоо үр зээл тавиач хамаагүй тэр үрийг барагдуулаа. Нэг л арга байна. Ямар Гар ут сулгаасан хүн жил 6 сар сууж байгаа байхгүй юу? За. Миний айн зүгээр 3 жил сууж гардаг заяа. Хань 3 хүүхд харавч. За чи яасан муухай юм? Чинийхээ оронд сууя гэж болтгүй би чи. Ханаас та хань бүгдийг зохицуулсан. Яаж? Харин намайг дэмжээрэй заяа. За. За. Миний дөө. Тэс. Энэ юу За сайн байцгаана уу? Энэ Монголын тэргүүх зэргийн оёдолч. Аа. Нөгөө өгцөн сармагч ингэж өгч яваад дуурайлаад оёлцсон. Юу яриад байгаа юм? Өөр арга байхгүй. За мэдээ сайн хийсэн биз? За ах минь та надад найдаж болно. Маа. За. Их бийн шүү. Их вин байна. За. Хоёр хөлн, Хоёр хөлн байна. хоёр гарна. Хоёр гар нь байна. За энэ царай байна. Пэж ямар адилхан байсан юм бэ? Хөө ямар адилхан юм бэ? Өө чи ер нь ойсон юм уу шулаад аваад ирсэн юм чи? За муу ёрдоо ах минь. Би чинь Энэ одоо тэгэд нийлээд хэдэн төгрөг болох вэ? Оо гайгүй болсон ахаа. Сая 600 мянган төгрөг болсон шүү. Хитэ? Сая 600 мянган төгрөг болсон. Өө энийг аваад яв. Явсан дээр хөөе. Хэрэггүй За юм байна. за ахаа. За зүгээр хилж үзсэн юм аа 16 мянга. Чи одоо ямар балиар хол зөрүүтэй хэлж үзсэн юм бэ чи? Хүний зүрх хаах гэж чи. Оо тэгэд нэрээ тээврийн зардалтай 2000 төгрөг ороод 18 болсон шүү. Бүгдийг нэг. 20 мянга. Цацээ. Йоо. 20 мянга. 1800 гаруй доширк аваад ичрээ зөө. За ахаа баярлаа. Хөө чи даахаа авч идвэ? За. Чи ямар Үн дотор шүү. Тийм шүү дээ. Би байгаа биш дороо өгөх шүү чи. Чи яг зөв юм оюулж миний ана. Энд хоёлаа одоо порлон хийж ихэд нөө өгсөн горелийнхоо торон дотор нь ингэ суулгах чи хэсэгтээ мэдэхгүй юм байна өө. Ямар амаа. Наад руу чи хань яваад орчих юм байгаа мөө. Яах ч юм бэ хөөш. Өөр арга алах. Хөө чи болох юм уу хөөе? Юун төлөө 17 8 жил сармагшинтай зурлаа. Тэгээ чи манай өвгдөөс чи нэг иймэрхүү байсан гэвэж тэ. Юу балаараад байгаа юм чи? За. Хөө чи баригдчул яах юм бэ? Баригдахгүй. Ямар ч байсан энэ хурц үеийн намж агаадах юм. Миний харин хүүхдүүд асуувал 3 4 хоног аав нь баригаад тоглолтоор явсан гэж нэрээ мэдв. За. За. Тэгэл хань өгснийг идээд тэр торон дотор нь сууж юм мэдв. Нөгөө баахан илдэрсэн юм шийдлээд хэрэг гарах дээ одоо. За чамд За, яаж юм? Па. Өмссөн чи миний хайр доороос бол үнэхээр адилхан харагдчих. За адилхан байх та яа гэж. Манай бага тавиад үз хараад. За. Зя. Алло. Во. Хой. Яаж? Адилхан ирж адилхан юм а. Нэг яваад үзээд гэхдээ хараа. Эдгээр бүр адилхан болно шүү дээ. Хүүшээ. Яаж юм? Үдий олон жил чи би хүнтэй ир сарвагчтай амьдарч ирсэн юм биш. Багаараа ши. За одоо дугуй хааныг унаа. За тэг нэг дугуй унаа яваадахтаа хараадах юм. Чү. Оо сайн байна. Ээ. Яв. Үнэ шүү. Гараад ал. Нөгөө сарвагч маань гараад алдсан шүү дээ. Ухай. Сайн байна, сайн. За яаж юм? Үнэхээр болж гинэ. Өш өөр юу хийх вүлээ? Миний ан чи мөх сайхан биш бүр мөх горил болчлоо. За чулуун цэцгээ. Ийшээ нөгөө нэг иргэдэн штэ. За, арэ, аблэ. Эй. Явса. Оо сайн байна. Одоо нөгөө тийшээ. Оле, аблэ. Вау, сайн байна. Гүйе, ямар мундаг юм бэ миний ан чинь. Энэ өгсөн горилоос илүү харагдаж штэ. Хань чамаагаа бүр шагнамаар санагчлаа. Багаараа чи. Одоо бүр сарвчин шагнаж байгаа юм шиг болох. Үгүй нэр үнэхээр адилхан байж. За энэ. Ямар ч үс ингэ төр намжаач. За. Учир нь олдгүй мэдөө. За тэгээ. За чи хандаа нэг хоолны бэлдээч. Тэгээ. Би нэг ганц хаях усууч яваад. Security магна. Яхад нэ. Хүн байна уу? Миний айн хоо. Хүй. Нөгөө сармагч чи гарцсан явж. Гарцаа. Торноосоо гарч. Сайн намайг гэсэн. Зүгээр. Йоо, гадаад орчинтой дасгасан. Тэгээд нөө хүн амьтан лөө дайрахгүй. Манай нөхөр их сайн сургасан юм байгаа. Санаа зовлтгүй заяа. Өө хүн рүү дайрдаггүй юм уу? Тий. Оо за. Юу хоолой? А энэ үү? Аха. Йоо, идэж болно шүү дээ. Эдэл. Нана энсэн. Яагаад байгаа? Яан зүгээр өгсгөө. Баярлалаа. Зүгээр. Хүй. Болдгүй хүн иддээ. Энэ одоо ир юм уу им юм уу? Аа. Ир юм уу им юм уу гэсэн. Аа. Ир юм уу? Тэгэж болдгоо маа. Аль тийш юу гинөө? Харин муу юм сурахтаа бас жоохон хурдан юм шиг байгаа. Тэгтээ айх хэрэггүй хэрэг. Манай хань их сайн сургасан юм оо. Тий. Доош харуулын өрөөрөө боох. Юу яриад байгаа юм бэ? Өгцгөө. Үй яагаад? Тий бас нөө хоол өгдөг бол. Чамайг өрж үү? Ашуу. Хүмүүс юм ярьж байна. Үстэй амтан минь аа. Яг Яадаг юм уу садар байж. Балаагаагүй. Нүүр дээр нүдэн дээр их нэр барьж явах те. Харин тий. Чи чийсэн чи. Би яасан? Маш татар. Яасан? Мэдэн шүү дээ. Юу яриад байгаа? Нөл өгцөг юм байж. Юу яриад байгаа? Маш татар. Гэр бүлийн хөдлөө ингэж байгаа шүү. За битээ маяглаа те. За. Тэ? Ингээ бага хүмүүсчгэр илүү хөөрхөн харагдаад байгаа. А юу гээд байгаа юм бэ? За тоглосон. Алин хүмүүсээ баярлж байгаа шүү хань. Яаж юм? Юу харчваа? Зүгээр нөгөө энэ сармагч харин үр удмаа үлдээе гэж. Даргаа! Юу яриад байгаа бэ? Өөрөө аргал. Даргаанаас ор. За юу болов? Үгүй чи задгаа хэлж явж болж байгаа юм уу яа? Хоёр хүн амт байна уу? Хой. Зүгээр хүн рүү дайрдаггүй гэсэн. Аа. Гол нь тогооч чулуун цэцэг сармагчтай явуулдсан юм байна. Юу? Чулуун цэцэг сармагчтай явдсан юм байна. Үнсэлцэжсэн. Миний дүү чи хэд хоног харуул гараад байгаа юм лээ. 3. Одоо амарцаа. Болохгүй ш. Нойргоо олон хоног явуул юм янз янзын элдвийн босон болоог юм яриад идэх ш. Амар хой. Эрүүл мэндэн бод. Чи үнсэлцэжсэн биз дээ? Аа. Гүн хүн гэж. Тэг чи над тухайга дараагт хэлэхэд яасан чи? Мө. Энэ ямар зэв? Дараа байж. Чи яаж байгаа бэ хөө? Ороод Дугуй баригдуул. Тэгвэл чи ч одоо ажил хийхгүй яаж чадах юм бэ чи? Сайн. Аа гэсэн. Хэн? Маа Гэхдээ чи ч яаж ийнэ хой? гэсэн. Хэн? Гориг. Хэн лөө? Над руу. Хой. Сайн сармагчтай үнсэлцээ байжсэн. Аа? Наад чи сармагчдын хүүхдийг гаргах гэж байгаа. Юу яриад? Юу? Наа чи явуулдیں۔ Би хүн. Энэ сармагч. Чи юу яриад байгаа юм чи? Хүн болсоор би ийм муухай дарамтлал сонссон. За энэ битгий үгийн тоо. Нэг хүн дээр хүлээж яваад байх та. Арайчтай чи нэрээ арай. Даргаа! Яв. Араар чи ингэж даргаа! Сайн ингэсэн хоорондоо ингэж даргаа! Даргаа! Миний дүү үзүүлье. Эмчээ. Эмчээ. Йоо. За энэ нэг ингээ мангартуулчт юм байж. За ижээс бүтэж өгөх юм байна. Чи өмсөө хой дарга мэдчихэд хойлоо бөө. Аа! Эмчээ. Гой! Солиороод байгаа чи энийг Юу вэ чадгаа? Яна. хэн чамайг тайлгсан? Яа. Тий. Зүг. Оле, обле. Сайн байна. Ой, имжлүүлэхгүй. Йой, зүрх зүрх зүрх. Үгүй чи бити тайлтай. Хэсэг хугацаанд жоохон аргалаа. Үнэ хэлчихв. Үгүй чи яах гээд байгаа юм бэ? Тэнэг цаадаа. Э мөнгө сайхан мөн үү? Об. Юу хараад байна чи би? Гэхдээ чамайг тэр гориллаг хайрлаад хамгаалаад хоолоод ундлаад байж гисэн болохоос өөрөө сармагчин болоод тоглож байгаа гэж би хэлээгүй юм шиг санагдах юм. Дарга Юу болоод байна? Нөгөө горилч өгцөн. Яагаад? Эхнэр даахаа өгөөд алаа ийцэн. Ямар юм аа? Бэлэн гом ижсэн гомсоо өсч нөгөөх нь өгөөд энэ амьд. Гэхдээ ерөөсөө юу ч ойлгохгүй байна. Юу бэлэн гом бэ? Энд чинь цаана тусдаа бүр зориулсан хоол ундных нь зардлынх нь мөнгө. Дарга. Яасан? Би энэ ажлаас гаръя. Яаж байгаа? Хүнд ажил. Маш зөв. Яасан? Танаа ихнэр сармагчтай явуулддээ билээ шүү. Чи эрүүл ажлаа хийн санаа зовох юм байхгүй Би заа. галзуураад байна. Ээ зүгээр. Хин юм харж байна. Чи галзуураагүй. Танд хилээд ах чи ойлгохгүй юм. Юу болоод яасан гэдэг байгаа юм бэ? Би наадах чи ерөөсөө ой тоонд орж ойлгохгүй байна. Яагаад байгаа? Яасан? Би одоо бүгдийг тайлбарлаа гэдэг. Тэр мөнгө нь хаана байна? Тэр мөнгө хоолойгүй мөнгө өссөн шүү. Байгаа. Тэр нөгөө миний том хүүг сургуулиас нь хөөж өгөө тэгээд сая 800 гаруй төлбөрийн төлсөн. 200 мянгаар нь жимс авчихсан өгж байгаа. Тэгээд явчихсан. Ерөөсөө ойлгохгүй чамд хэдэн төгрөг өгсөн юм? Хин 2 сая төгрөг өгсөн. Хэн? Ганц зэрэг. Энэ их юм сурхан л дээ эдэр те. За. Ганцоргоо. Өө. Яасан дарга? Энэ гориллыг хоолох гэдэг мөнгө хэдэн төгрөг өгсөн та нэг надад нэг хэлээдэхгүй юу? Тодорхой. Мөнгө ч өгөө өстэй. Өгсөн бүр 2 сая өгсөн. Тий. Тий 2 сая төгрөг өгсөн. Яасан дууссан юм уу? Дууссан. Уг нь 6 сая төгрөгөөр хоолох хэрэгтэй байхгүй юу? Тэгээ 4 сая наа. Би хадгалж байгаа юм. Эхнэрийн дансанд хадгалаад байж гин өгнө шүү дээ өсвөртэй. Уучлаарай зохион байгуулагч танд 6 сая төгрөг хэн өгсөн? Дэлгэр сайхан менежер. Энэ ёстой гоё юм болох нэ. Менежер ээ! Сайхан тул минь хамтарч ажиллах сайхан байлаа. Өнөөдөр сүүлчийн өдөр та бүхэнтэйгээ салах хэсэг үүсдэг. Дарга би Яах вэ? Би сая нэг Солонгос руу явах гээд виз гүйцэлсэн. Тэр маань бүтчлээ. Оо за баяр хүргэе. За. Тэр нөгөө виз хөөцөлдөгч нэг барьцааны мөнгө төгрөг гээд нэг юм авч гин үү? Авч илээ, авч илээ. Аа за хэдэн төгрөг өгсөн? Үүнийг 4 сая төгрөг дутсан байсан найз нөхдөсөө аваад өгсөн. За баяр хүргэе. Тэгээд виз бүтэлгүй яах вэ чинь аа? Өөр нь шүүрээд ирэхгүй. Та хоёр миний өрөөний хажууд очиж зогсож бай. За. Гурлаа нэг сонирхолтой газар очино. Ямар газар? Нэг юм цэнхэр хувцастай хүмүүс бужигнсан. Тий. За. Тийшээ явж. За дараа минь гаргаж өгөөд яах нь бэ? Зүгээр. За. Хамаг учир энэ хоёрт байсан юм байна л да. Дарга уучлаарай. Бид хоёр юм луйварчин биш шүү. Халагдах өргөдлөө гэд тэгээд Та хоёр халагдахгүй. Ийм сайхан олон жил тогтвортой ажилласан хоёр ажилтнаа юу ч халж байх юм. Тэгээд тэр сармагч нь битгий санаа зов. Тэр чинь сүүлийнхээ тоглолтыг хийгээд чихмэл болоод энэ музей тавигдах гээд гэрээ хийдсэн байсан. За ёо. Урьдчилаад алдсан юм биш үү? Ой. За тэр яах вэ? Энэ үлдсэн хоёр тоглолтоо яа гэж бодож байна тэгээд. Харин яах вэ? Юу хийн штэ тоглоно. Яаж? Сармагчин байгаа. Хаана вэ? Энэ юу ижил штэ. Юу яриад байгаа? Аль чи нэг яваад та хараад байна. Энэ жинхэнэ сарамжлаасаа гоё харагдаад байна шүү дээ чи та. Энэ өстэй мөстэй хувц өмсөж шаардлага алга байна гоё. За амжилт хүсье хоёр тоглолтоо сайхан хийгээрэй. За баярлалаа. Тэгээд тэр сая 800 төгрөгөө та нар ажлынхаа хөлсөнд аваараа. За юу. За амжилт хүсье. Босгоод байсан. Дэс нөөд нь гаргаад өгөөрэй. Баярлалаа дарга. Хүүгийнхээ төлбөрийг төлчихв. Төлчлөө. Урлагийн буюу, урлагийн буюу. Сармагчин шиг төрсөн хандаа баярлалаа. За бодоорой. Гэнэ өвлүүлсэн өвөг дээдсэн гэлалаа. Гөө бүр удам судраар сармагч юм бол гайчлаа. За хүн сарамгч минь яв. За тэгье. Хүүгийнхээ төлбөрийг төлсөн.